Оройн мэндийн хүргэе үзэгчтэй болцоо нэвтрүүлгийн цоо шинэхэн дугаар үзэгч танд хүрэх гэж байна. Хэсэг завсарласан нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт улсын их хурлын гишүүн Амар Жаргал өргөдлөө. Ингээд нэвтрүүлэгтээ тавтай морилно. Сайхан хаварч чинь. Дайчгүй. Танаар сайхан юутай. Мамад хам болчихсон. За. Тэр чин таралдаг бараг 3 жил болсон. Тийм нэлээд удсан байна. Та бидний яриа одоо улс төрийн сонгуулийн өмнө болж байна. За. Та сонгуульд бэлтгэж байна уу? Одоо хүмүүс чинь бэлдээд эхэлсэн байна штэ. Нэг бэлдээд байх ч одоо юу байх вэ? Бэлдлээч гээд яах хэвээр юм. Тэртээ одоо би ер нь зүгээр ажиглаад байхад бол ард иргэд бол сонголтоо бол ер нь найр дээр үд хийчдэг шүү дээ. Яг нэг сонгуулийн дээр нэг сурталчилгааны үед юу гэдэг нэг хэсэгхэн хувийн л жоохон хөдөлдөг болохоос биш. Ерөнхийдөө хүмүүс бол хэн бэ яах вэ гэдгээ бол гадралдаг учраас бол нэг сүрхий бэлдээд байх нь бол хаашаа. Тэгвэл бас яаж зүгээр байх вэ? Одоо энэ нэвтрүүлэгт орж байгаа ч айгүй бол бас нэг л юм болчихол байх л да. Гар цайлгахаар ер нь хүмүүсийн саналд нөлөөлдөг болоо. Одоо нэр дэвшиж байгаа хүмүүс чинь бэлэгсэл тараагаад жигтэйхэн байна штэ. Амралцсан бэлэг бичиг тараагаад. Янз. Одоо жишээ нь чи Амар Жаргалыг нэг тим юм хийгээд явж ийн гэд төсөөлдөө. Чинь хүний нүдэнд харагдахгүй шүү дээ. Хэн ч ойлгохгүй болоод явчихна. Зүгээр зарим нэгэн хүнд тохирдог тийм хүмүүс байдаг юм шиг. Элдв янз юм тараагаад хүмүүсэндэл байдаг шүү дээ. Тэр бүгдийг хилээж явахд. Энэ удаагийн сонгуулиас нэг өвөрмөц нэр дэвшигч олонтой байх юм шиг байна. Дуучин, жүжигчин, дуучинаараа арга багш гээл олон хүмүүс нэр дэвшигч байна. Та ер нь тэр хүмүүсийг юу гэж бодож байна? Улс төрд орох ёстой хүмүүс мөн үү? Үгүй би надад ч юм бол хоёр янзаар хариулах хэрэгтэй байхгүй. Нэг бол их соёлтой их мундаг одоо зөв хариулах хэрэгтэй тийм ээ. А нэг бол яг одоо өөрийнхөө бодож байгаагаар хариулах хэрэгтэй. Соёлтой хариулъя гэдэг юм бол угаасаа л одоо Монгол улсын үндсэн хуулийн дээр Монгол улсын иргэн хүн сонгох хэрэгтэй, сонгогдох хэрэгтэй. Тэрүүн дээр бол заавал дуучин байна, багш байна, тамирчин байна гэж зааж өгөөгүй шүү дээ. Тэгээ тэр утгаараа бол Монгол улсын иргэн хүн үндсэн хуулиар олгогдсон эрхээ эдлэж явж байгаа бол одоо нэг хэрэг. Зүгээр хувийн бодол гэдэг юм бол хүн бас нэг өөрийн гэсэн чаддаг, мэддэг, бас нэг гадралдаг юм байх хэрэгтэй юм шиг байна. Нэг цаанаасаа заяагаад өгчихсөн ч гэдэг юм уу хийх ёстой нэг ажил гэж байдаг юм шиг байна. Тэгээ тэрийгээ бол үнэхээр сайн л хийж чаддаг байх хэрэгтэй байхгүй. Тэрнээс огт мэдэхгүй чадахгүй юм дээр очичоод тэгээ тэр нь эцсийн дүндээ сайн дурын уран сайханч болоод тэгээ чи бүх юм чи сайн дурын уран сайханч болж дуслаа шүү дээ. Улс төрн ч сайн дурын уран сайханчтаар дүүрчихсэн, эдийн засгийн ч сайн дурын уран сайханчтаар дүүрчихсэн. Тэгэхээр тэр бас нэг тийм гайхалтай зүйл биш байх л та. Одоо улсын их хурл сууж байгаа гишүүдэд голоод ах шиг байна шүү дээ. Одоо тэр хүмүүс чинь гарч ирэх ард түмний дуу хоолой болно л гэдэг ах шиг байна. Одоо ер нь бол нийгмийн төлөөлөл бол байх ёстой юм. Нийгэм чинь одоо их олон давхаргуудаас бүрдэж байгаа шүү дээ. Тэгээд тэр давхаргуудын төлөөлөл бол байж байх ёстой. Тэдний дуу хоолой байж байх ёстой. Гэхдээ тэрийг хангадаг ямар механизм байдгийг тэр механизмуудыг нь бол бид нар зөв болгох ёстой юм л да. Одоо жишээ нь мажоритар систем гэдэг чинь бол харахад ингээд их зүгээр хүн болгон очоод яг одоо хүнтэйгээ тулж уулзж байгаа сонгоод гаргаад ирж байгаа нэг тийм юм шиг байна. Гэтэ 2000 оны түүхийг бол одоо бид нар бүгдээрээ санаж байгаа шүү дээ. Нэг улс төрийн хүчин нь 49% санал авсан. Нийт сонгогчдын 49% саналыг авсан мөртлөө ганцхан хүн их хурл сууж исэн байхгүй төлөөлөөд. Тэгэхээр тэр нөгөө 49 хүний хувийн чинь санал бол ямар ч үн цэнэгүй болоод явчихсан байх жишээтэй. Ямар ч төлөөлөлгүй болоод явчихсан байх жишээтэй. Тэгэхээр нэг ард түмний төлөөлөгдөг маань хаана байгаа юм бэ гэдэг асуудал өөрөө ирэхгүй л гарч ирээд байгаа юм даа. Тэр утгаараа ард түмний төлөөлөл бай гэх юм бол магадгүй тэр пропорционал систем нь бол хэрэгтэй байж болно. Нэгдүгээр. Хоёрдугаарт нь угаасаа энэ улс төрийн соёл энэ нэг боловсрол гэдэг юм чинь байж штэ. 200-300 жил одоо парламентын ардчлал тогтчихсон улс оронд бол нэг хэрэг. Манайх шиг дөнгөж 25 жил болж байгаа оронд ч нь бол бас арай ондоо шүү дээ. Гэхдээ бас туйлшраад ээж болохгүй л байгаа байхгүй юу? Жагсаалт чинь уг нь одоо нийт Монгол улсаа төлөөлсөн гишүүд сонгож байгаа гэж ойлгоод байгаа шүү дээ. Тойргоос сонгохоороос манай тойрог тийм болтоо явцуурал явж байгаа тийм. Уул нь ингээд их зөв хослуулаад зөв явах хэрэгтэй. Нэгдүгээр, хоёрдугаарт нь тэгээд энэ сонгуулийн тогтолцоо нэг жоохон тийм тогтвортой байх хэрэгтэй байхгүй юу? Нэг юм ингээд өдөр болгон солиод байх тэр чинь угаасаа утгаа алдчих. Тэгээд хамгийн гол зүйл бол яг нэг үгэлэхэд бол сонгуулах гэж байгаа сарын өмнө хуулиа өөрчилнө гэдэг бол бүдүүлэг гэхэд л арай дэндүү бүдүүлэг зүйл байхгүй. Уул нь бол тогтчихсон нэг тийм уламжлал бичигдсэн
мдэггүй ч мэйг хууль мэгэл юм байна шүү дээ. Сонгуульд болохоос 6 сарын өмнө бол ямар нэгэн хөдөлгөөн хийхгүй юм өөрчлөхгүй гэж. Гэтэл ч одоо маргааш сонгууруулна гэж яхад ч одоо ер нь хичнээн чиг өөрчлөх гэж байгаа яаж ч яхах гэж байгаа. Бөө мэдээ. Тэгээ сонгуульд өгснөө дахиад улс төрийн намууд бужигнаал хурал цуглаана хийгээл эхэлсэн. Тэр ч одоо бүр дүүрсэн хэрэглээ. Танай намын үндсэн зөвлөлт хорооны хурал болсон. Тэр чинь 2 3 үе шаттай явж байгаа. Нэгдүгээрт нөгөө цаг хугацааныхаа хувьд яах ёстой вэ гэхээр сонгуульд оролцоно гэдгээ мэдэгдэх ёстой. Хоёрдугаарт нь сонгуульд бид нар ийм мөрийн хөтөлбөртөд оролцоно гэдгээ мэдэгдэх ёстой. Тэгэхээр тэр оролцоно гэдгээ бол мэдэгдчихсэн. Мөрийн хөтөлбөрөө сая бас авчиад өгчихсөн байгаа. Тэр нэг 10 хэдэн ажлын хэсэг байгуулад засгийн газрын гишүүн болгон нэг ажлын хэсгийг хариуцаад тэгээд тэр чиглэлээр одоо ойрын 4 жилд нэг ийм хийе гэсэн тэр санаануудаа оруулсан. Хоёрдугаарт нь нөгөө Монгол хүн 2020 гээд нэг бид нар хөтөлбөр баталсан шүү дээ. 12 онд. Тэгээд тэрнийхээ үргэлжлэл нь бас явж байгаа гэж байгаа байхгүй. Бид нар ямар ч нэг хэсэг юм хийчихлаа. Нэг хэсэг нь үлдчихсэн байгаа. Тэрийг яг цааш нь аваад явна гэсэн. Нэг тиймэрхүү маягаар юм хийгээд өхийн хувьд бол ямар ч ус өгчихсэн байгаа тийм. Хурлаар намын гишүүдээ нэг зангидах ч юм уу тиймэрхүү юм ер нь яригддаг одоо. Энэ удаа бол нэг тийм яригдаагүй. Яг гэвэл нэг хүндсэн сэдв, ярьсан сэдв нь өөрөө тийм харьцангуй бас нэг тийм нейтральны арай маргаан үсгэчихгүй, хэрүүл зодоо үсгэж гаргүй сэдв байсан учраас бол гайгүй. Монгол Ардын Улсалт нам, Монгол Ардын нам нэгдэхгүйгээд л хэдэн өдөр дамнаал яригдчих. Нэгдчихвэл бас Ардс намын эсрэг нэлээд хүчтэй нам гарч ирэх гээд ах шиг. Ардс нам үүнээс хамгаалаад бас өөрсдийнхөө хүзрийг дийлгчих шиг л боллоо тийм үү? Яг энэ дээр бол нэг хэд хэдэн юмнууд байгаа. Би өөрийнхөө яг байр суурийг хэлэх юм бол Монголд энэ улс төрийн намууд нэгдэж нийлэх ёстой гэсэн ийм байр суурьтай байдаг байхгүй юу? Яг гэвэл энэ олон нам чинь ингээд үнэхээр хүч тарамдуулаад ажиллаж байгаа. Овоо чадaltaй гайгүй гэсэн хүмүүс нь улс төрийн намуудаар ингээд хуваагдаад тэгээд л ердөө нэг олигтой юм гарч ирэх. Тэгээ манайх ч 3 сая хүнтэй. Тэгээ 3 сая хүний хүчийг нэгтгэж нийлүүлж нэг тийш нь залах хэрэгтэй болохоос шиний чинь ингээл хуваагаал задлал байна гэдэг чинь л ер нь бол сүтгээд байгаатай л адилхан шүү дээ. Гэхдээ нөгөө талаас бол юу харагдаж байгаа вэ гэхээр бол нэгдэхгүй гэдэг нь дэндүү ойлгомжтой байсан. Тийм л ажиглаж Ардын намынхан бол их л гоё жүжиг тавьсан л да. Ард түмэн нэгд гэж нийл гэж тийм учраас нэгдий нийлий гээл ингээд нэг хэлээд тэгээ сүгэлд нь болох тэр одоо бол бид нар нэгдий нийлий гэж их оролцсон. Наан ч одоо ингээд болсонгүй гэд тэгээд явж байгаа л да. Нөө тэгтээ тэр бол тэдний л асуу. Ардчилсан намын Монгол Ардын Улсалт намын даргаыг ялгүй тооцох тэр утгагүй. Ингэж тийм их боломжийг хангаж өгнө гэж яригдсан. Тэр бол нэг улс төрийн нэг 8-ны нэг тиймэрхүү юм. Би бол яг зүгээр нэг тийм цаг зуурын тактикийн шинжнэртэй гэх юм уу эсвэл одоо цуурхлын шинжнэртэй юм байсан болов уу гэж бодож байна. Тэрнээс бол тийм асуудал бол шийдэгдэхгүй. Өмнө нь та улсын хурлын гишүүнээс татгалзсан гэж нэг шийдвэр гаргаж ирсэн тий. Одоо тэр үеийнхээс байдал дээртсэн юм уу? Та одоо яагаад дахиад гишүүн болъё гэж бодож байгаа? Яг зүгээр ерөнхийдөө бол тэр тухайн үед чинь бол асуудлыг л гаргаж ирэх тавьж байгаа шүү дээ. Энд чинь нэг асуудал байгаад байна да. Тэ хэллээ, нэг хэллээ, хоёр хэллээ, гурав хэллээ, тоож байгаа ч хүн байдгүй, мэдж байгаа ч хүн байдгүй, анзаарч байгаа ч хүн байдгүй. Тэгээ тэрний чинь нэг олонний анхаарлыг нэг хандуулах хэрэгтэй байна шүү дээ. Энэ асуудал дээр олонний анхаарлыг хандуулж гэрэл тусгаж өгч тийм ээ. Ингэхгүй бол болохгүй шүү гэдэг л асуудлыг л тавьсан шүү дээ. Тэр нь ямар асуудал байсан бэ гэхээр хариуцлагын тухай асуудал байсан. 12 оны төсвийг яаж батллаа, яаж халтуурдлаа, 13 оны төсвийг яаж халтуурдаж батлав. Тэр засгийн газрын тэргүүн сангийн сайднаар нь ингээд эдийн засгтаа тэгж хандах тэр чинь бусдаас нь одоо ер нь юу шаардах вэ? Тэгээ тэр утгаараа энэ бүх юм чинь бас нэг тодруулаад эн чинь ингэж хариуцлага хүлээдэг механизм байх ёстой юм шүү гэдэг тэр үднээс л хандсан юм л да. Одоо зүгээр их хурлд нэр дэвшиг гэсэн бодол надад зүгээр нэг хэлэхэд бол байгаа. Дандаа нэг ингэж нэг булхаагаар ч юм уу нэг ар өөрийн хаалгаар ч юм уу эсвэл дандаа мөнгөөр бас нэг их хурл дотор суугаад ээж болдгоо маа. Бас нэг худлаа өнө ч гэсэн бас нэг таваар гайгүй суугаад тэгээд хүн булгаа хараад нүд нь хорсоо суужээ гэж бодоод байгаа. Харуулъя гэж атсан юм тий. Намайг хараа сууж байгаа тэгээд тэр ямар ч гэсэн нэг эвгүй болоо суучлыг. Өнгөрсөн сонгуул болсноос хойш 4 жил өнгөрч ин одоо бүр их хугацаанд дуусч штэ одоо харцсан нам олон байлаа. Тэгээд ер нь хэр ажилч юу?
Та юу гэж дүгнж байгаа вэ? Гэхдээ тэрвихээрээ л үннийг хэлэхэд бол зүтгэсэн шүү дээ. Одоо бас ч гэж хоосон байгаагүй шүү дээ, тийм ээ. Хүн болгон нэг юм хийх гэж оролцсон. Ялангуяа хөдөө орон нутагт бол үнэхээр зүтгэсэн. Одоо чи нийслэлийг ч гэсэн харалт энэ гудамж талбай, энэ зам харилцаа, энэ манай Батүлийн хийсэн, манай Баттулга энэ хоёрын хийсэн юмнууд бол нийслэлд бол нүдэн дээр ил тарагдж байгаа шүү дээ. Тийм учраас бас ч гэж одоо хийгээгүй биш хийсэн, маш их юм хийсэн. Эдийн засгийн үзүүлэлтүүд ч гэсэн бас гайгүй үзүүлэлтүүд байсан шүү дээ. Хэдий тэр хямралтай элдв янз ингээд байгаа л учраас дотоодын нийт бүтээгдэхүүн өсдгөөрөө өссөн, нэг хүнд ногдож байгаа дотоодын нийт бүтээгдэхүүн ч гэсэн бас сүүлийн 5-10 жилээр аваад үзэж гисэн өссөн. Зүгээр сэтгэл дундуур байгаад байгаа юм нь юу вэ гэхээр хүлээлтэнд хүрэхгүй байгаа байхгүй. Айгүй их юм хүлээж байсан. Маш өндөр хүлээлттэй байсан чинь яг тэр хүлээлтэнд нь хүрэхгүй болох тэр сэтгэл жоохон дундуур байна гэсэн нэг юм ойлголт. Хоёрдугаарт нь яг нэг хэлэхэд бол тэр эдийн засгийн баялаг өсөөд байна. Эдийн засаг өсөөд байна гэдэг чинь тэр жоохон хаашаагаа өсөөд байгаа, хэн дээрээ өсөөд байгаа гэдгийг бид тэр мэдэхгүй шүү дээ. Арчснаа муу ажиллаад ингээл төрийг самраа ичлаа л гээл. Тэгээд бас тийм биш юм. Чи одоо яг ингээд асуу. За ардчилсан нам юу нь болохгүй байна. Ядаа юу хийсэн, юу нь болохгүй болоод яагаад ингээд яг хүн дээр очиод амын насаагаад нүдрүү нь харж байгаа. За яасан бэ гэхээр бол юм хэлдэггүй байхгүй. Зам тавьсан. Байшин барилга барьсан уу? Барьсан. Сургууль цэцэрлэг барьсан уу? Барьсан. Эмнэлэг барьсан уу? Барьсан. Боловсон хүчин бэлдсэн. Гадагш дотогш нь хүүхдүүд явуулсан уу? Явуулсан. Тэгээд юу нь болохоо ойлжсэн яасан бэ? Тэгтэл нэг биш. Нэг л болохгүй юм. Тэгээд юу нь болохгүй яасан бэ гэхээр үгүй та нар ч нэг эвээ болохгүй байгаа. Нэг эвтэй нэрмтэлтэй байж өгдөхгүй. Хоорондоо ингээд нэг муудалцаад элдв янз юм болоод байгаа. Тэр нь л гээд байгаа байхгүй юу? Тэрнээс бол яг тэр нэг материалын талаас хийсэн бүтээсэн юм дээр бас ч нэг тэгж их ад үзээд байгаа юм бол байхгүй шүү дээ. Тэгээд манай инхри хайрт нөгөө сөрөг хүчин маань бол одоо тэрүүн дээр бол гайхамшигтай тоглож байгаа шүү дээ. Тэр чинь зүгээр өрдөж өгж байгаа тийм ээ. Тий. Гадаа нэлээд салхитай байна. Тэглээ. Тий. Дотор орж ярилцлаа. Тэгээ. Тий. Энэ эрх мэдэл гэдэг юм нэг амтанд нь ороод байгаа юм болов уу гэж бодоод байна шүү дээ. Ялхас энэ дордос жирийн ард иргэдтэй бол хязгааргүй хайртай байх хэрэгтэй. Тэгээ энэ зүгээр энэ хийсэн ажлуудаа ингээд эргээд харж байхад бол би бол сэтгэл их хангалуун байдаг. Ер нь улс төрчдөө бас яг нэг үйлгээд хайргүй ханддаг хүмүүс шүү дээ. Нэвтрүүлэг Lonsdale ресторанаас өргөлтөнд танд хүрч байна. Тэгээд нэвтрүүлэг дээрийн тавтаа морилоо. Манай өнөөдрийн зоч улсын их хурлын гишүүн Амар Жаргал байгаа. Тэгэхээр таны улс төрийн карьер ер нь хаана хүрэх юм бэ? Таны төлөвлөгөө ямар хүндэс болчихсон. Яг анх орсон учир шалтгаан нь бол нэг сүрхий дарга цариг болон элдв янз юм гэсэн байхгүй шүү дээ. Ялангуяа манай үеийнхэн чи 90 онд бас нэг үнэхээр л тэр нэг ардчилсан орон шинэ тэр хуучин тоталитар дэглэмээ салын тэр төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засгийн салын бас нэг дефицит гэж нэг юм байсан. Одоо нэр хомсдол гэж тэр бүх юмнаас салын бас нэг арай нэг жоохон гайгүй юмд амьдрал гэсэн тийм л зорилгоор л орсон шүү дээ. Яг одоо Амар Жаргал гэж хүний хувьд бол эдийн засгийн асуудал үнэхээр жоохон сонирхол татаад байгаа. Энэ Монголын одоо төгрөг гэдэг юм маань үнэхээр нэг одоо бид нар Америкийн долларт их хайртай шүү дээ. Тэрүүнтэй адилхан тэр нэг Монгол төгрөгийг нэг дэлхийд даяар үнэлдэг болоосоо гэсэн нэг л тийм л хүслэл байгаа л да. Төгрөг доллар шиг болохоор та за би одоо боллоо доо гэж бодох юм тийм үү? Гэхдээ тэр бол мэдээж их л хугацаа шаардна л да тийм ээ. Монгол хөдөлмөрийн бүтээмж ямар байх ёстой вэ? Шинжлэх ухааны техникийн ололтуудыг хаана байх ёстой вэ? Энүүнтэй хөл зэрэгцэж явах тухай асуудал, бүс нутгийн эдийн засгийн интеграцид бид нар хамрагдах тухай асуудал энэ төргээл их олон юмнууд байж байгаа. Хамгийн наацхан л одоо хүмүүсийн хөдөлмөртөө хандах хандлага, ажилдаа хандах хандлага энэ төргээл маш олон юмнууд байж байгаа шүү дээ. 90-ад онд нэр дэвшүүлнэ гэхээр дургу байдаг байсан. Хүчээр нэр дэвшүүлдэг. Засгийн газарт орж ажиллах гэхээр одоо шийтгэл гэж хүлээж авдаг гэд та ярьсан байсан. Одоо болохоор эсрэгээр болчиход байна те бүр албан тушаал хэтэрхий хулаардаг болчиход байна. Ямар ялгаатай болоод ийм болчихваа. Энэ эрх мэдэл гэдэг юм нэг амтанд нь ороод байгаа юм болов уу гэж бодоод байна шүү дээ. Энэ чинь бас их том эрх мэдэл, том одоо юм тэгээд тэр гарын үсэг зурна гэдэг чинь айгүй их мундаг зүйл. Тэгээ хүний хөв зээ яг шийднэ. Тэгэхээр чин тэрүүнд нь л хүмүүс их амтрахад
байна удаа гэж би хувьдаа бодоод байгаа юм. Би зүгээр энэ 20 хэдэн жил одоо энэ улс төрж явсан өөрөө бас янз янзын алба хашижсэн хүнийхээ хувьд бол хүн хэдий ч нэ дээшээгээ өндөр албан тушаалд очин хэдий ч нэ их гуманны байх хэвээр. Их хүнлэг энэрэнгүү. Тэгээ ялангуяа ард иргэдтэй энэ нялхас энэ дордос жирийн ард иргэдтэй бол хязгааргүй хайртай хүн байх хэвээр. Тийм хүнл төр гарч ирж энэ төрийг уурж залах ёстой гэж би хувьдаа боддог. Бүр хайр нь дотроо хална гадна гэж тэг тийм ээ. Үнэхээр ард иргэдийн төлөө улс орныхоо төлөө юм бол заримдаа бол маш хатуу байх хэвээр. Айгүй хүнд хэцүү шийдвэрүүдийг зөрөгтэй гаргаж чаддаг байх хэвээр. Тэр нэг аялдан дагаад байж таарахгүй. Тийм ээ. Үнэхээр нийгмийн эрх ашигын төлөө бол үгүй гэж хэлж чаддаг байх хэвээр. Сөрөөд явж чаддаг байх хэвээр. Өнөөдрийн хамгийн том дутагдал бол юу юм бэ гэхээр бол би л сонгогдчихвэл одоо ямар хамаа байх вэ? Тэгэл чи юу сонсомоор байна? Тэр чинь л ердөө амлаад байдаг. Тгий гээл ингээл гүгээд байдаг. Тэгээ энэ маань өөрөө нийгмийг ингээд буцаагаад доошлуулад намагт ингээд живүүлээд байгаа байхгүй юу? Яг өнөөдөр хараад байхад бол ер нь нэг жоохон тийм булхаатай жоохон залтай нөхдүүд нь илүү яваад байгаа юм шүү. Магадгүй. Та албан тушаал ахих тусам хүнлэг энэрэнгүй байх хэрэгтэй гэдэг одоо харин эсрэгээр байдаг баха тий одоо эсвэл юунаасаа бол дөнгөж нэг даргын бараа хараад одоо их жахаа гэдэг байсан хүнээ чигээл залуусын ер нь хандлага тийм л болцсон байна шүү дээ. Хүмүүжлийн фактор бас их нөлөөлж байгаа юм. Бас нэг үнэлэмжийн асуудал байж байна. Тэгээд эцэг эхнэр чинь хүүхдүүдтэй бас нэг шаардлага тавьдаг байх хэвээр, сургадаг байх хэвээр, хэлдэг байх хэвээр, хатуу байх хэвээр. Тэр юмнууд чинь бол байхгүй болчиход байна шүү дээ. Тэгэл бид нар сургалтын систем эдэр ихтэй л нэх мундаг л одоо барууны л одоо их мундаг юм оруулж ирээ сургаад байна тэгэл байсаадгүй гэдэг байгаа шүү дээ. Гэтэл Монгол уламжлал бол Монгол ахуй, Монгол соёл гэдэг чинь ондоо Монгол хүүхдийн хүмүүжил гэдэг чинь болоо Монгол гэр бүлийн хүмүүжил гэдэг чинь бол ондоо шүү дээ. Одоо бидний үед чинь бол хүүхдийн чинь учиргүй магтаад байдаг бол ховор шүү дээ. Ердөө бүр хамгийн том магтаал гэхэд бол нэг дуудаж авцраад нэг толгойг нь илдэг. Нэг духан дээр нь үнэрлдэг. За тэгэх юм бол одоо тэгэл ердөө бүр тэнгэр тултал баярлал явцдаг л тийм л өсө. Өнөөдөр бол ердөө ямар мундаг юм сайн байна гэж магтахгүй бол нөгөөдөл нь ердөө ачин болчих гээд. Тэгэхээр энэ нэг орчин цагийн юмнууд байх нь байдаг л байх. Тэгвэл бас нэг Монгол хөрсөн дээр гэдэг юм чинь бас нэг арай ондоо юм шүү дээ. Энийгээ бас нэг жоохон бодож ээж тэгээд хүн бас өөрөө ер нь бас их хөдөлмөрлөх ёстой. Эцэг их байна гэдэг чинь магадгүй хамгийн нэр хүндтэй бөгөөд хамгийн хүнд хөдөлмөр. Зүгээр нэг хүүхэд гаргаад явж тухайн асуудал биш тийм ээ. Өөрөө айгүй боловсрох ёстой байхгүй юу? Их хүн байна, эцэг хүн байна гэдэг чинь өөрөө маш их боловсрох ёстой. Тэгээ харамсалтай тэрүүн дээр бид нар бас нэг жоохон алдаад байт юм болоод. Гэхдээ энэ дээр бол би нэг тийм гайхамшигтай таварш биш л дээ. Тийм учраас хүнд зөвлөд байхад бол хэцүү. Таныг ер нь нэр цэвэр их тулхтай улс төрч гэдэл ярьж хүчээд лээдэг. Та өөрөө ингээд энэ улс төрд байгуулсан, энэ улсад байгуулсан гавья гэвэл өөрөө юу хэлэх вэ? Гэхдээ яг тэгэл ямар ч болсон миний баримтлагдаг зарчим бол юу юм бэ гэхээр бол хүн чамд нэг итгэж гин. Тэр хүний итгэлийг нэг алдчихгүй байх юмсан, нүрийг улаалгахгүй байх юмсан гэсэн хэмэл зарчим барьдаг. Тэгээ зүгээр энэ хийсэн ажлуудаа ингээд эргээд харж байхад бол би бол сэтгэл их хангалуун байдаг. Ялангуяа 1990-91 онд бид нар нэг хэсэг залуучууд нийлээл энэ шинэ эдийн засгийн тогтолцоор чинь орох энэ хөтөлбөрийн чинь бол бүгдийг л одоо боловсруулсан шүү дээ. Зүгээр нэг хэрэг боловсруулах, нөгөөдөлх нь бол хэрэгжүүлэх. Бидний нөгөө санджсэн бодожсэн юм маань бол хэрэгжээд эхлэхдээ бол зарим ч одоо бүр хүн таньхаа аргагүй болтлоо явсан л та. Гэхдээ л ямар ч болсон одоо энэ дээр байж байна. За тэгээд яг тодорхой хашижсэн алба дээр аваад үзэх юм бол гадаад хэргийн сайдын албыг хашиж байхдаа тэр гадаад харилцааг эдийн засгийн агуулгатай болгох асуудлыг бол анх гаргаж ирж томьёолж тавьсан. Сүүлд нь л тэр 10 хэдэн жилийн дараа Батулд мөнх хөргөлөд нэр л тэрийг миний 10 хэдэн жилийн өмнө ярьжсэн юмыг л давтсан болохоос биш тийм шин анх томьёолол гаргаж ирээл тэгэл тэр бүх юм чинь явсаар бол одоо энэ орчин үеийн хэлбэртэй болсон байх жишээтэй. Ерөнхий сайдын албыг хасж байхад бол
Одоо чи санахал ёстой тэр үед банк санхүүгийн салбар гэж ер нь ямар юм байлаа. Цалингаа тавьж чаддгүй, тэтгэврээ тавьж чаддгүй, бүх юм ингээд барьцаа тагтчихсан сууж яхад чинь тэр чинь бүгдийг ингэж банк санхүүгийн салбарын реформыг ингэж хийж дуусгаад зэгцлээд тэгээ мөнгөний урсгалыг бол чөлөөтэй болгож эхэлсэн шүү дээ. Мөнгө чөлөөтэй урсдаг болсон, хүмүүс тэтгэврээ авдаг болсон, цаг хугацаанд авдаг болсон. Тэр байтугай бол тухайн үед бага л байсан л да. Тэгтэл ард иргэдийн нөгөө нэг тэтгэврийн хэмжээг хүртэл нэмжээсэн. Гэх мэтчлэн ингээл яриад байвал зөндөө юмнууд бий л дээ. Дунд сургуульд хаад багш нарыг ажил хийж исэн. Санжийн цалингаа авч чадахгүй. Одоо байдлаараа давтагдчих юм шиг байгаа. Одоо цалингаа тавьж чадахгүй нэ гэсэн нэг тийм мэдээлэл яваад идэг. Өнөөдрийн байдлаар бол улсын төсвийн байдал бол нэлээд жоохон эвгүй байж байгаа. Эхний 3 сарын дүнгээр аваад үзэхэд бол бараг л 10 хэдэн хувиараа тасарчихсан. Улсын төсөв бол тасарчихсан л явж байгаа. Тэгээд яаж хийж байгаад нэг салганаад нэг сонгуул өргөж чад тэгээ сонгуулийн дараа гайгүй болох болов гэсэн горьдлол байна шүү дээ. Гэхдээ ер нь бол дараагийн засгийн газар нэлээд л хүнд юмтай л уулзах байх. Өнөөдөр бид нар хямралын үед гэдэг юм дээр явж байна. Тэгэхээр энийг нэгдүгээрт хүлээн зөвшөөрөх хэрэгтэй, харах хэрэгтэй. За ийм үед хамгийн гол фактор нь юу вэ? Макро эдийн засгийн талаас бид нар чухам юуг барьж явах хэрэгтэй юм бэ гэдгийг бол бид нар өнөөдөр анзаарах хэрэгтэй байхгүй юу. Тэгээ гол шийдэл нь бол юу юм бэ гэхээр бол яг ийм хүнд хэцүү эдийн засгийн хямралд орчихсон байгаа үед бол аж ахуй эрхэлж байгаа байгууллагууд бизнесийнхэндээ бол аль болохоор эрх мэдлийг шилжүүлж эднэрт одоо өөрсдөө аваад явах болцоог нь бол дээд зэрэгээр олгох хэрэгтэй. Тэр төрийн оролцоо энэ төр гэдэг чинь бол тэр хямралын өмнөх үед ч юм уу эсвэл тэр хямрал хоорондын завсрын үед эдгээр үйлчлдэг юм. Ер нь одоо хямрал чинь өвшөө дамжирна гэдэл хүмүүсийг ер нь айлгаж шүү. Харин тийм ээ. Чи бас тэгэж бодлоо тийм. Тэгтээ наад чинь нэг харахад бол нэг тийм бодиттой одоо яг ийм байгаа юм чи энэ ер нь цаашдаа нэг л олигтой биш ээ гэж нэг харагдаад байгаа шүү дээ. Тэгээд тэр харагдаж байгаа юм чинь хүлээлт гэдэг нэг тийм юмыг үүсгэж байгаа. Тэгээ чи тэгж харж байгаа, нөгөөдөг чинь тэгж харж байгаа, би тэгж харж байгаа. Тэгээ бүгдээрээ нийгмээр нэг тийм хүлээлт үүсчихэж байгаа байхгүй. За энэ ер нь өөдлөхгүй. Энэ ханшуул явахгүй. Энэ цаашаа ингээд энэ хүлээлт бий болоод ирэхдээ тэр хүлээлтийг сүрж ямиг эргүүлж буцааж зална гэдэг бол айгүй хэцүү. Өнөөдөр манай нийгэмд бол нийгэм даяараа ийм тийм сөрөг хүлээлт бий болчихлоо. Тэгэхээр одоо ийм юмнаас гарахын тулд бол ганцхан л арга зам байна. Тэр бол юу вэ гэхээр бол маш өндөр ихтгэл хүлээх чадвартай тийм боловсон хүчин удирдахч гарч ирэх хэрэгтэй байхгүй юу? Тийм хүн гарч ирч чадахгүй тэр ихтгэл даах хэмжээний олны одоо тийм хүн гарч ирч чадахгүй бол энэ нөгөө сөрөг хүлээлт чинь ингээл яваал улмал муудгаад байна л да. Тэгээ манайх ч бас ер нь улс төрчдөө бас яг нэг үйлгээд бол хайргүй ханддаг хүмүүс шүү дээ. Одоо энэ ил дээр хэлүүлээд байгаа улс төрчд нь өөрсдөө үнэхээр муу байд юм болов уу эсвэл одоо яа тийм бол нэг хүний мэдээлэл тавигдлаа гэтэл доор нь хятадтай ирлээз тийм юм нэрлээз тэгж Монголыг худалдсан ингэж худалдсан ерөөсөд болж утж байгаа юм юу ч алга би өөр гайхдаг байхгүй энэ хүний юу нь болохоо ячаад байгаа юм болоо энэ их хар мэдээлэл хаанаас гарч ирээд идэх юм болоо гэд өрсөлдөгчдийн л хийж байгаа явуулга. Нэгдүгээр өрсөлдөгчийнх нь хийж байгаа. Хоёрдугаарт нь ер нь бол хүн чинь бол одоо сайн муу дүүрчиж нэг сав дүүрж байгаа шүү дээ. Сайн муу нийлж сайнтай ч сартай мууч байдаг баг. Гэхдээ хүнд нэг тэр нэг сайн юм олж харъя гэсэн нэг тийм нэг тэнгэрлэг зарчим байх ёстой юм л да угаасаа. Тэр шинж чанар бол өнөөдөр үнийг хэлэхэд бол их хомсдож байгаа. Тэгээд яагаад хомсдсон бэ гэж тайлбарлая гэх юм бол дахиад олон юм ярих. Эдийн засгийн нөхцөл байдал энэ төр гэл. Даже манай шашинтай л аваад үзэх хэрэгтэй байхгүй. Энэ шашин гэдэг юм чинь энэ нэг буддын сургаал гэдэг юм чинь бол иймэрхүү юм дээр их идэвхтэй үүрэг гүйцэтгэж явах хэрэгтэй байхгүй. Хүн бас нэг арай нэг жоохон хүндлэг, гэгээлэг бас нэг хүнд нэг гайгүй юм ин олоод харчих юмсан гэсэн нэг тийм сэтгэлдлүүд нэр байдаг. Тэр факторууд бол өнөөдөр үйлчлэхгүй ш. Тэр чинь нэрээ ярих юм бол цэцэрлэг одоо сургуульд байж ах хэрэгтэй шүү дээ. Тэгээ тэр факторууд нэгдүгээрт үйлчлэхгүй байна гэж бодоод байгаа. Хоёрдугаарт нь энэ байж байгаа улс төрийн тогтолцоо бол тэр муу юм руу нь бол үнэхээр түлхээд байна гэж бодож байгаа. Гуравдугаарт нь бол яг нэг үг хэлэхэд бол бүгдээрээ тийм адгийн хүмүүс биш шүү дээ.
хүн болгонд бас л өөрийнхөө хэмжээнд энэ улс орноо нэг айтайхан шиг аваад явчихъя, хөгжүүлчихъя гэж бодож байгаа шүү дээ. Бас өөрийнхөө хэмжээнд хувь нэмрээ оруулж л байгаа. Өнөөдөр Эргэн баян бол улс баян гэдэг чинь хоос үг биш шүү дээ. Хүрх цэгээ мэдээд энэ тийм одоо сайхан хөгжилтэй бас болгох шин. Тэрэндээ хүрч чадахгүй ингээл тойрол нунжиралдаал яваад л юм л та. Юунаас болоод тэгээд хүрч чадахгүй ингээл замдаа саатаал удаал идэм бол тоо. Тэр чинь юу гэлээд нэг хошин шиг юм байсан шүү дээ. Нэг л уучраа олохгүй байна дээ. Тэр нэг ер нь хідэл нэг л уучраа олохгүй байна дээ. Тэрүүнтэй адилхан уул нь бол санаа байгаад байгаа байхгүй юу? Санаа байгаад байдаг. Тэгээд жоохон яах ёстой юм бэ гэдэг тэр нэг л уучраа олж өгөхгүй. Би одоо тэгэл тайлбар тавиаг хүн болгол юм ярих л байх. Зарим ч одоо Тэнгэр бурхан гээл ярих л байх. Зарим нь одоо гал дүл гээл ярих л байх. Зарим нь одоо улс төр эдийн засаг гээл ярих л байх. Янз янз юм ярих байх. Би зүгээр өнөөдөр тэр олон юмнуудыг үгүйсэхгүй бүгдээрээ л ямар нэгэн байдлаар нөлөөлж байгаа гэж хэлнэ. Миний өнөөдөр хараад байгаа юм бол юу юм бэ гэхээр бол энэ улсад өнөөдөр эзэн алгал гэж би хараад байгаа. Монгол улс эзэнтэй болох хэрэгтэй байна. Нэг эзэнтэй нэг эцэг хүн шиг нэг орж ирээд ингээд нэг тэхгүй нөхөр минь гээд нэг хэлж чаддаг. Эсвэл наадхаа ингээд хийгээд хэлж чаддаг. Юмд нэг эзэнтэй л болж өгмөр байна. Тэр л айгуу дутагдаад байна гэж би. Тийм манлайлагч эзэн энэ улс орныг нэг аваад явах тийм хүн л хэрэгтэй. Энэ улс төрчид ер нь их сүртэй мэдэгдэл хийх, чуулган дээр ширүүг хэлэх юм. Та ер нь ягаад нэг жоохон чимээ анир багтаа байгаад идэм бэ? Би нэг нууцыг мэддэг байхгүй юу? Та ядаж дуулахгүй. Сайхан ярьчих гэж байна. Тэнийг сайхан ярьж байгаа. Би нэг анатомийг мэддэг учраас нэг ярьдаггүй байхгүй юу? Яг тэр 4 дахь 5 дахь өдөр явагдаж байгаа чуулганы процесс шүү дээ, телевизээр гарч байгаа. Тэр чинь бол уже бүх асуудал нь шийдэгдчихсэн шүү дээ. Одоо ингээд 4 дахь өдөр чуулга эхлээл явлаа. За энэ асуудал орлоо, энэ асуудал дээр бол төчнөө санал хураалт явагдана. Тэр нь дэмжигдэнэ, энэ нь унана гэдэг нь бол уже би бараг 99% магадaltaй мэдчихэж байгаа. Аль асуудлыг явуулах уу, аль асуудал нь унах уу гэдгийг бол маш сайн мэдчихэж байгаа учраас бол тэн дээр тэр ярьж байгаа хүмүүс бол үндсэндээ бол телевизийн өмнө одоо арай шоу хийж нэг бол арай муухай болчих واخ. Гэхдээ ерөнхийдөө бол нэг тэгж тодорч байгаа юм. Яг жинхэнэ нэг шийдвэр гаргах процесс чи хаана явагддаг вэ гэхээр бол байнгын хорон дээр нэлээд явагдчихдаг. Өөрөөр хэлэх юм бол тэр 2 дахь 3 дахь өдөр бол явагдчихж байгаа. За тэгвэл тэрүүн дээр бол бас бүрэн мөсөн явагдахгүй. Тэн дээр нэг нийт шийдвэр гаргах процессын нэг 20-30% нь л явагдана. Тэрнээс өмнө нэг дэх өдөр гэж байгаа. Нөгөө бүлгийн хурал гэж байгаа. Тэр бүлгийн хурал дээр чинь уже зарчмын шийдвэрээ гаргачихж байгаа байхгүй. За энэ 7 хоногт ийм хууль орж ирнэ. Энийг бол цөмөрөө дэмжин шүү. Энийг дэмжихгүй шүү гэдэг ингээд шийдвэр нь нэг дэх өдөр гарчиж байгаа учраас тэр 4 дэх өдөр 5 дахь өдөр юм бол үндсэндээ бол сонирн биш болчихж байгаа юм л да. Тэгээд нэг дэх өдрөөс чинь өмнө бас нэг процесс явагдаж байгаа. Тэр нь бол юу юм бэ гэхээр угаасаа ажлын хэсэг гэж нэг юм байдгийг. Анх нөгөө хууль санаачлал нэг ажлын хэсэг байгуулал тэр чинь бол үндсэндээ нэг сар ч юм уу 2 сарын өмнө заримдаа ч одоо бүр хагас жил мэл эднэр ингээд явагддаг байхгүй юу. Тэгээд тэр үед чинь нөгөө нэг гол одоо юмнууд чинь бол ингээд хийгдчихдэг учраас яриад ах бол шаардлага байдгүй байхгүй. Тэр би энийг анхудаа танаа телевизээр ярьж шүү. Тэгвэл та ядаж сүржин мэдгэл л дээ. Тэгвэл амархан манлайлагч тодроо гараад ирэх юм шүү. Одоо мэдж байгаа хар бохир юмнуудаа дэлгээ явуучвал нэг тэгж ер нь ажиглаад байгаад бол хүмүүс намайг жоохон идэвхтэй байгаач гэл шахал хэлээд байдаг юм л. Тэгээд идэвхтэй байна гэхээр яад юу хэлээд байгаа юм гэхээр л зөвөр би хэрвээ зөв ойлгосон бол нэг туг ориулаад нэг л урд нь явуулах гэдэг шиг байгаа. Тэг чинь тэгдэгч хүмүүс бий л дээ тий. Гол нь эцсийн дүнд ажил явах хэрэгтэй байхгүй. Ажил урагшлах хэрэгтэй. Ямар нэг юм шийдэгдэх учиртай юм. Тэгээд миний ярих дуртай нэг гол сэдэв бол юу юм бэ гэхээр бол гал гаргуулахгүй байх нь чухал байхгүй юу. Тэрнээс гал гарчихсан хойно очиод унтраагаал тэгэл Ардын Баатар болоод та нар очиод телевизийнхаа хараад энэ өстө мундаг энд төмөр гарчихсан байсан чи энэ хүү ингэж энэ төмрийг унтраалаа одоо их мундаг гавьяатаа боллоо мундаг гэж ярина гэл явдаг штэ. Тэр бол харахад бол их л гоё юм шиг байна. Гэхдээ гал гаргуулаагүй байгаа хүний нь яах вэ?
Тэр нь илүү чухал үстэй. Өнөөдөр нийгмийг бужигнуулах бол амархан л да. Бужигнуулаад нэг олон юм яриад байгаад бол чухал амархан шүү дээ. Зээлдүүлж доосоо ямар чиртэй зээл авчихад тийм дээ. Тэр чинь машин хэрэгтэй холбоотой зээлүүдээс нь тэгээд төдийд бол дууссан. Зүгээр одоо 2 3 найз бай. Тэгтээ 30 хэдэн жил одоо ингээд найзлаад явж байгаа найзууд бол байж л гол юм барьж авч чадахгүй. Тэгээд өөрөө өсөхгүй, өөрөө л бусдад гай болоод байдаг тийм юм байдаг л да. Зөв явж байгаа хүмүүс нь хохироод байгаа болох тэр бас бухимдчихлаа юм л да. Та заримдаа ингэж боддгоо хулн наригчин шүлгэлсэн шиг зүлгэн дээр гэрээ бариад зүгээр л нэг амьдрахсан гэд. Бодно шүү дээ. Тэр ч одоо ердөө маш их бодож байгаа зүйл шүү дээ. Тэтгэвртэй гарах дээр бол яг тэгж л амьдрын гэж бодож байгаа шүү дээ. Та яг тэтгэвртэй гарахаар тэгээ яхан гэрээ бариад ховд руу явах уу хаашаа? Гэхдээ ховд мөн чи юм байна. Зүгээр нэг уулын нэг аманд очиод нэг ойн цагтаа байдаг шүү дээ. Хамгийн одоо идеальны вариант гэж би чамд яриад байна шүү дээ. Нэг тийм уулын аманд очиод нэг ойн цагтаа хийгээд нэг модон байшинтай нэг хажуудаа нэг гэртэй юм. Тэгэхэд л болно шүү дээ. Тэгээ өдөртөө гараад тэр хариуцсан хэсгээрээ сайхан яваад алхаад ямаа үзээд харчихна. Тэгээ бусд үед нь номоо шагаагаал сууж ин. Харин тэр үед надад юу хэрэгтэй вэ гэхээр өндөр хурдны интернет л байвал хэрэгтэй. Та нутаг руугаа ер нь хамгийн сүүлд хэзээ явсан бэ? Нутаг гэдэг нь миний хувьд бол аав ээж л тэр 1950 эд онд л тэр ховдоос гараад явсан болохоос биш би бол Цэвэр Улаанбаатарын усны гудамжийн хөвгт байхгүй юу. Гэхдээ мэдээж нөгөө аав ээжийнхаа нутгийг бол одоо хүндэлгүй явах уу, хайрлалгүй явах. Тэгээд тэр хоёрыг чинь бас нэг баярлуулах хэрэгтэй шүү дээ. Тэгээд нэг нутаг мутгийг яриад элдв янз юм их төч одоо маш их баярлалаа л да. Танаа нутаг тэгж байгаа шингэж байгаа шүү. Тэр маш их баярлалаа. Тий. Одоо хэдтэй хүмүүс байдаг вэ? Манай ээж бол нас орчихсан. Тий. Бол одоо 80 гарч байгаа. Та хэр их найз нөхдөдтэй юм бэ? Найз нөхдөд. Магадгүй таны хүмүүс ингээд хөндлөнгөөс хараад зожиг ч юм уу, их ааштай ч юм уу гэж хараад байна л да тий. Гэхдээ ер нь бол гайгүй шүү. Уул нь бол нэг найз нөхдүүднийх голдгүй. Тийм. Гэхдээ яг одоо нэг дотны найз гэдэг юм бол цөөхөн л дээ. Цөөхөн. Зүгээр одоо 2 3 найз бай. Гэхдээ 30 хэдэн жил одоо ингээд найзлаад явж байгаа найзууд бол байж л. Зүгээр зам зүрийн найз нар бол орж ирж байна. Бас янз хүмүүс. Тэн дотроос бол үнэхээр гайгүй сайхан хүмүүс бол тааралдгал юм. Сайхан хүмүүс байх юм. Баярламаар бахархмаар үнэхээр тийм хүмүүс бол зөндөл тааралддаг тийм. Та хэр баян хүн бэ? Шууд утгаараа асууж байгаа. Яг бол улс төрчид баян хүн байдаг. Шууд утгаараа бол би нэг тийм өөрийгөө баян гэж хэлэхгүй. Зүгээр нэг тийм ядууд ордчихсон хүн гэж бас хэлэхгүй. Ерөнхийдөө Монголын нэг дундаж давхар одоо дунджаас нэг чүд нэг жоохон дээшээ юм уу та. Тэр хавцал байгаа. Тэгтээ бол бас л одоо нэг юм дутах үе бол зөндөл гарна. Өмнө тантай бараг 3 4 жилийн өмнө ярилцсан баг. Тэгэхэд та нэг зээлтэй байсан. Хэдэн төгрөгийн хичээлээд нэг багавтар зээлтэй байсан. Зээлээ төлж доослоо ямар чиртэй зээл авчихад л яваад тийм байх. Тэр чинь нэг машин хэрэгтэй холбоотой л зээлнүүдсэн. Тэгээд төдийд бол дууссан. Та ер нь бизнес эрхэлж гэж бодож байгаа юу? Эрхлэе гэж боддتي. Заримдаа ч одоо ер нь би ер нь хэнээсээ дутдتي, юугаараа дутдتي, яагаад бизнес хийж болдгоо юм бэ гэсэн бодол надад бол байдаг л да. Гэхдээ яг өнөөдөр бол бариад авчихсан бол алга. Зүгээр миний дотроо боддог хүсдэг зүйл бол юу юм бэ гэхээр бол ер нь явандаа Монголд нэг санхүүгийн зах зээл нэлийн жоохон өргөжөөд тэлээд босоод ирэх цагт бол би тэн дээр бол жоохон ажиллана гэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл бол тэр санхүүгийн зах зээл дээр бол би бас өөрийгөө сорно гэж бодож байгаа. Тэг ер нь 90-ад онд чинь 8 хийгээгүй хүн байдгүй л гэдээ яриад ш. Та тэр үед хийгээгүй. Тэр үед бол надад 8 хийх болцоо олдоогүй. Яагаад олдоогүй вэ гэхээр дөнгөж нөгөө ардчилсан хувьсгал эхлээд шууд намайг нөгөө санхүү эдийн засгийн дэд сургуулийн чинь тухайн үед эдийн засгийн коллеж гэж үлээ шүү дээ. Тэрний захирлаар тавьсан шүү дээ. Тэгээ тэр 90 онд чинь нөгөө шин цаг үеийн боловсон хүчин гэдэг чинь бол угаасаа байхгүй байсан. Бүх юмыг бүр нойлоос эхэлж цоошнэр байгуулах хэрэгтэй байсан байхгүй. Татварын байцаагч гэдэг юм чинь анх бэлдэх ёстой байсан. Мэргэсэн нэгтлэн бодогч олон улсын стандартыг хангасан мэргэсэн нэгтлэн бодогчийн тэр бүхэл бүтэн тогтолцоог бий болгож
гаргаж ирэх ёстой байсан. За гайлын байцаагч гэл тэгэхэд чинь бол цоошин тогтолцоо гаргаж ирэх ёстой байсан. За банкны салбарын мэрэгжилтнүүд гэл тэгэхээр чинь бас цоошин юм байсан. За тэгэл хөрөнгийн бирж нөгөө брокер, дилер гэл юмнуудаас өөрөөр хэлэх юм бол ёстой огт өмнө нэрийн л одоо бараг сонсч байсан шахууд юмнуудыг цоошнээр байгуулах ажил нуруунд дээр иржсэн учраас бол юун тэр ийш тийшээ явж тэр 8 их болцоо бол үнэхээр олдоогүй л дээ. Тэгээ тэр үед чинь бол юм гэдэг чих сонин штэ. Одоо экономиксын сурах очиг өнөөдөр бол одоо битүү байна шүү дээ. Бүх сургуулиуд дээр экономиксын сургуульд хүснээрээ байж байна. А дээрэс нь түн бумыг орчуулад ингээд явчихсан ердөө байж байна. А тэр үед Монгол улсын хэмжээнд Самуэлсны экономиксын сургуульчийг ганцхан ширхэг байсан байхгүй юу? Чи тэгээд боддоо Монгол улсын хэмжээнд ганцхан сурах хүчтэй байсан. Тэр нь Монгол банкнд байсан одоо манай энэ Сүхэрдэнд байсан Самуэлсны сургуульч. Тэгжил бид нэр юм эхэлж ялаа шүү дээ. Та бухимддгөө бухимдлаа яаж тайлдаг вэ? Бухимдах юмнууд би юунд их бухимддаг вэ гэхээр тэр нэг юм арчаагүй байдалд их бухимддаг юм. Мэдсээр байж, харсаар байж хийж болох ингээд юмн дээр нэг айгүй арчаагүй байж байгаа юмн дээр айгүй бухимддаг байхгүй юу? Хүн нөгөө нэг жижиг юмд 20-30 дугаар зэргийн ач холбогдолтой юмд хамаг цаг заваа зарчгаад гол юмаа барьж авч чадахгүй. Тэгээд өөрөө өсөхгүй, өөрөө л бусдад гай болоод байдаг тийм юм байдаг л да. Амьдралд ер нь жаргал зовлон ээлжилдэг гэж ярьдаг. Таны энэ амьдралд одоо хамгийн давхад хүнд хэцүү даваа ер нь юу байсан бэ? Бас хамгийн жаргалтай үе нь хизээ байсан юм бэ? Гэхдээ тэгэл одоо эргэл дурсуул зөндөл юмнууд л байна. Мэдээж хэрэг одоо нөгөө нэг өөр хүүхэдтэй болно гэдэг чинь бол хувийн хүнд бол их л аз жаргалтай л мөч шүү дээ, тийм ээ. Тэд нар маань өсөөд өндийгөө том болж байгаа бол сайхант байж таар зүгээр хүнд үе гэдэг юм бол ялангуяа одоо энэ сүүлийн үед энэ өрнөж байгаа нэг процессууд ингээд харах дээр жоохон хүч дутаад байгаа юм л да. Нэг сансан хэмжээнд хурж ирэхгүй. Тэгээд нэг бодсон санснаа нэг хэрэгжүүлж чадахгүй. Тэгээд тэр нэг буруу юмны өмнө хүчгүйдээд байгаа, булхаатай юмны өмнө хүчгүйдээд байгаа, болж бүтэхгүй юмны өмнө хүчгүйдээд байгаа, шудраг бус юмны өмнө хүчгүйдээд байгаа. Энэ юмнууд бол нэг жоохон тийм сэтгэл зовоочлог л та. Улс төрийг хэлээд байна уу? Улс төр ер нь янз амьдрал дээр. Тэгээд зарим нь ингээд луурдаад ингээд болоод идэг. Нөгөө хэсэг нь болохоор яг зөв явах гэдэг. Тэгээд зөв явж байгаа хүмүүс нь хохироод байгаа болох төр бас бухимдчлаа юм л да. За баярлалаа. Цаг зав гаргаад бидэнтэй ярилцсан танд баярлалаа. Амжилт хүсье. Тэгээд 3 жил болохгүй шүү. За болж өгөөл богинохон нэг ядаж нэг жилд нэг удаа ярилцлага авч байгаа. За тэгээд за баярлалаа.